Цааш цааш л та. Боль доо чи одоо юу ч идээд байгаа юм бэ? Аль ингээд Найз ус гой самнаар за. Байд. Өө, энэ бас юу авчив даа, Баатара? Алив самаа өгдөө. Төгсөө. Энэ архиа тавих уу? Тавьчих тавьчих. За. За, ямар вэ? Янзтай. Алив энийг өмсчих. За, би чамд юу гэж хэлдэг билээ? Охидыг 3 секундэд олзол. Этгийн мангар. Чи олзолцсон байгаа үстэй. Өө, тийш дээ. Хөш. Одоо гол нь өөртөө итгэлтэй тайван байх хэрэгтэй шүү. Төгсөө. Цаг болохоо байлаа. Оо тий. 7-оос гэсэн шүү дээ. Хөш. Өө хөөй. Ингэж үлэн хөдлөхгүй. Аа? Аятайхан хар л даа чи. Ингээд. Аа, биш. Дугуй юу ч шолоод байгаа юм бэ? За, ямар вэ? Тэгж болохгүй юм шүү дээ. Аялаад байлаа чи. За за. Одоо төгсөж шүү дээ. За. За. Алив. Өө, чи наадахаа яатсан юм бэ? Үгүй, үзгэн балны чернил нь гоожсон юм аа. Хөш. Жоохон өгчгөл байх юм а чи. Алив да, пижак. Аа, за. Наадах чи өмсөх юм уу? Төгсөө. Би ингээ яг нүүр тулчаар ингээд хоолой хатаад хачин болоод юм аа. Ундаа уучихгүй да. Хөөе. За за. Төгсөө. Энэ болж гинүү? Болж гин болж гин. Хөөе. За. Наа баглуусан заавал зүүх ёстой юм уу? Зүүлгүй яа. Баатар дандаа манган асуух юм. Жоохон дээш нүчи. За, наа мөрийн янзлаад. Аа. Хөш. Хүй. Хүй. Хаалга хаалга. За за явдээ шүү. Би хаалга үлээ. За нараас нараас сууж. Суу. Сандал ямар юм За. Би тайллаа шүү. Ямар байна? Зүгээр ээ. За. Оо за, ор. Сайн байна уу? Сайн сайн байна. Суу суу. Юу. Наад орон дээр суучих. Аа, таньц манай найз Гантулга. Гантлага. Манай найз Ганбаатар. Баатара. А за, би одоо. Өөр хүнтэй уулзчих. Би Золоо. А та айл анд очижээ. Хөөе. А? Наа чи надтай явмаа. А, тийм ээ. Цуг явъя. За, сайн байцгаана уу. Сайн сайн. За, бүгдээр танилцъя. Баяраа. Төгсөө. Баяраа. Ган болт. Баяраа. Баатара. Баяраа. За, танд төрсөн өдрийн мэнд. Үгүй, минийх биш ээ, энэ хүнийх. Оо. За яа. За, танд төрсөн өдрийн баярын мэнд хүргээд Баярлалаа. Маань бялуу. Хэд хүрч байгаа вэ? 22. А нуухнаараа байна өө. Аль суугаач. Сууцгаагач тээ. Аа. За. За. Эхлэх үү? Би ч ёстой азгүй юм аа. Аа. Тэр нөхөр чинь надаас их иддэг нөхөр л шүү дээ. Ингэхэд та нар идэхгүй би идлээ шүү. Төрсөн өдөр гэж шаал дэмий юм зохиосон шүү дээ. Талхаа авахгүй байх. Хариултаа энэ төр бол юу ч биш юм байна. Ингэхэд ер нь төрсөн өдөр гэж хэн цэцэрхсэн юм бэ? За, би. Тэгээд өөх өгсөн хүнтэй өглөө усаа заргалдана гэж болох юм. Хэн бэ? Хөш. Саяын залуу чинь юм юмаа мартчаад эргээд ирж байгаа юм шүү дээ. Өө, Төгс ах. Яасан бэ? За байж байгаарай. Би одоо. Чи юу юм бэ? Тантай уулзах гэсэн юм аа. За. Яасан? Үгүй чи харанхуй шөнө газар явахаас айдгүй юм уу? Хүү амтай айлгаагүй биз? Үгүй. Аа, за. Тэгээд яасан? Үгүй, нөгөө нэг манай гэрийнхэн хөдөө явчаад тэгээд түлхүүрээ үлдээгээгүй явчих. Юу гэнэ? За чи битгий худлаа ярь за. Үгүй нээрээ дээ манай гэрийнхэн явчаад тэгээд түлхүүрээ үлдээ. За боль доо. Чи худлаа ярьж штэ. Үгүй. За яасан? Ах дүү нэлч. Бүш бүш хүүч байж. Йоо, унтахынсаа өө. Байж та сонсдоггүй штэ. Хөш яасан гэнэ? За чи өмнөө хэл дээ. Яасан? А? Би гэрийнхэнтэйгээ муудалцчихсан. Аа? Өө харлаа. Тэгээд яасан? Тэгээд танайд хонож болох уу? Юу? Яаж болд юм бэ? Хөш юу гэж байна? Хон ирнэ. Хоноё.